Бүгдээрээ чимээгүй байгаарай. Маш чухал хичээл орох гэж байна шүү. Баярлалаа. Өнөөдөр бүгдээрээ өхөөрдөм тэмдэгнүүдийн талаар ярина. Уйтгаар. Та нар миний өхөөрдөм тэмдгийг харж байгаа үсттэй. Бусад одоо мордын адил би ийм өхөөрдөм тэмдэгтээ төрөөгүй. Миний хондлоо хоосон байсан. Хөөх, ямар хөөрхөн юм бэ? Тэгээд нэг л өдөр та нарын насан дээр өглөө сэрээ тартал өхөөрдөм тэмдэг гараад ирсэн байсан. Үсийг хардаа. Тийм ээ, мэдэж байна. Үннийг хэлэхэд тухайн үед одоо морь болгон дэлээ ингэж застаг байсан. Би багш болохоор шийдсэн. Энэ цэцэг бол хэрвээ би шав нараа мэдлэгтэй болгож байвал тэдний минь ирээдүй гэрэлтэн гэдгийг бэлэгдэж байгаа юм. Инээмсэглэл бол шав нар минь эрдэм сурч байхдаа баяр баясгалтай байхыг илэрхийлж байгаа юм. За одоо ангийнхандаа өхөөрдөм тэмдэгний талаар ярьж өгөх одоо морь байна уу? Би одоо морь өөрт тохирсон онцгой зүйлээ олоход тэмдэг нь гарч ирдэг. Зөв өө, чиний зөв твист. Одоо морь бусад одоо мориос ялгарах өөрийн тодорхойлох онцгой зүйлээ олсон цагт л хондлоо дээр нь өхөөрдөм тэмдэг нь гарч ирдэг юм. Ганц шөнийн дотор бусдаас юугаараа өвөрмөцвэ гэдгээ олж нэх боломжгүй. Хичнээн гордож хүсч гуйгаад ч өхөөрдөм тэмдэг цагаас өмнө гарч ирэх боломжгүй л дээ. Юу вэ? Apple Bloom бичиг дамжуулаад байгаа мó? Ямар чухал юм байгаа болоод хичээл тартал хүлээж чадахгүй байгаа юм? Аа? Хоосон байна. Миний бяцхан морь Нөхөрлөл гэж юу байдаг юм болоо гэж гайхдаг байлаа. Миний бяцхан одоо морь. Та нар надад нөхөрлийг альгуусан. Одод явдал хөгжилтөө. Өгмөр сайхан сэтгэл үнэнч бас хүчрэхэг сайхан сэтгэлээр хуваалцах амарх юм нөхөрлийг бүтээдэг. Та нар миний сайн найзууд гэдгээ мэдхүү. Миний бяцхан одоо морь. 1-р бүлгийн 12 дугаар анги. Өхөөр тэмдгийн дуудлага. Чихэр идэх үү? Надад гаатай чихэр байгаа шүү. Би өөрөө хийсэн юм. Чамаг инээлгүй шүү. Үгүй. Өхөөрдөм тэмдэгний хичээлд бид нар ер нь яагаад суух ёстой юм болоо? Өхөөрдөм тэмдэгэ гарч ирэхийг хүлээдэг цаг аль дээр өнгөрчихсөн штэ. Чинийх гараад ирсэн? Минийх гараад ирсэн. Бүгднгийнх нь гараад ирсэн. Биш ээ. Бараг бүгднгийнх нь гих гэсэн. Та хоёр битгий санаа зов. Энэ амралтын өдрүүдээр болох миний өхөөрдөм тэмдэгний үжлэгт та хоёрыг урьж байна. Үнэхээр гоё болно да. Би гайхалтай өхөөрдөм тэмдэгний баяраа тэмдэглэх үжлэг хийж байгаам. Яаж гайхалтай биш байх вэ те? Мөргөлдөд, мөргөлдөд чихэр шиг бүх хандлаа. Болоод өгөөсэй. Амралтын өдрүүдээр уулзъя. Хоосон хандлаа. Шудраг бус байна. Шудраг бус байна. За уурлах хэрэг юу байна да? Тэмдэг чинь гарч ирнэ. Эцсийн эцэст бүх одоо морьных гарч ирдэг. Би эцсийн эцэст гэж хүлээмээргүй байна. Яг одоо гаргамаар байна. Миний тэмдэг гарахгүй л Diamond Sierra-гийн тэмдэгний үжлэгт очиж чадахгүй. Зүгээр л чадахгүй. Чадалгүй яах вэ? Юу гэж? Манай ангиас миний тэмдэг хамгийн сүүлд гарсан. Би бахархаад ч зогсоогүй чихэрлэг алимны эдлэнг ажилуулна гэдгийг мэдэж байсан юм шүү. Тэгээд жин гялалцсан алимнууд бүр баттай болгож өгсөн. Нээрээ Смит эмээгийн тэмдэг ч гэсэн ангийнхнаас нь хамгийн сүүлд гарсан. Биг Макинтош ирч гэсэн. Энэ өгнөд чи яаж миний сэтгэлийг сэргээхийг ойлгохгүй л байна. Ангийнхнаасаа хамгийн сүүлд өхөөрдөм тэмдэгтэй болдог нь манай гэр бүлийн удамшил юм бах та. Гэр бүлийн удамшил. Гэр бүлийн удамшил. Гэр бүлийн удамшил. Таны өхөөрдөм тэмдэг бол алим. Смит эмээгийнх алимтай билүү? Биг Макинтоших тал алим байдаг. Миний өвөрмөц чадвар алимтай холбоотой байж таарна. Алим, алим, алим. Алим? Амттай тэжээллэг алмаа эндээс аваарай. Амттай тэжээллэг бас яаж ч хэрэглэж болно. Идэж болно. Тоглож болно. Хай, болгоомжтой. Гэхдээ уран зураг хийж болно. Өөрөө бүгдийг зарах гэж ядрах шаардлага байхгүй. Манай дүү их бүтээлч л дээ. Та эрхмээ? Алим худалдаж авах уу? Үгүй ээ, баярлалаа. Яагаад авахгүй гэж? Гэрт зөндөө байгаа. Яг итгэлтэй байна уу? Тийм ээ, итгэлтэй байна. Нэлээн итгэлтэй байгаа юм байж. Гэхдээ бүрэн дүүрэн 100% супер итгэлтэй биш байгаа үстэй. Аа, алим худалдаж авбал намайг 50 явуулах уу? Тэгнэ. Та хариулсаа мартчихлаа. Үхүү! Алимын ингэж зараад өхөрдөм тэмдэгэ гаргадаг байхгүй юу? Миний тэмдэг ямар хэлбэртэй байна да? Дөрөн алимтай удуу. Алим мэдэж байгаа сэтгэл хангалуун үйлчлүүлэгч үү? Эхлээд борлуулалтынхаа тог дэмэх хэрэгтэй байх. Хөрсөн л худалдаж ав. Бэлнээр картаар алин ч болно. Намайг уучлаарай хадагтай. Хадагтай. Аа. Хөөе, Apple Bloom. Чи шууд ингэж 4 бит болж байна. Би уудандаа хийгээгүй шүү дээ. Хийгээгүй гэн шүү. 4 бит хадагтай. Apple Bloom. Ийм юм болсонд үнэхээр уучлаарай. Энэ шинээр орсон. Мә, энийг ав. Мөнгө авахгүй. Бас энийг. Бас энийг ав. Дараа дахиж ирээрэй. За юу? Яасан? Уучлаарай дүү минь. Чиний алим зардаг өдрүүд дууссан. Юу? Тэгэд би яаж хөрдөм тэмдэгэ гаргах юм бэ? Хайр. Хурдал. Аа ингээд яатан минь. Тэмдэгэ гарч ирэхийг хүлээн гэдэг хэцүү л дээ. Гэхдээ хүчээр гаргаж болохгүй. Тэгээд чи чи одоохондоо тийм том болоогүй байна. Ангид чинь тэмдэг нь гараагүй байдас байхгүй гэж юу? Тэгэхээр Твистийн тэмдэг гараагүй байгаа. Твисттэй хамт үдшилтэд явбал сэтгэл чинь гайгүй болох уу? Аа. За тэр шүү. Твист та хоёр хамтдаа цагийг сайхан өнгөрүүлнэ. Одоо явж найзаагаа олдоо. Би нэрээ зах дээр үлдээд алим заргаж чинь туслахгүй байж болох юм уу? Хөөе, хэн миний цохиурыг хэрэгэлсэн бэ? Тийм ээ. Би зүгээр. Оо, юу болов Apple Bloom? Би бодлоо л доо. Diamond Tiara-гийн тэмдэгний үдшилтэд хоёулаа хамт очих уу? Миний тэмдэг гараагүй. Чиний ч гэсэн тэмдэг гараагүй. Нөгөө миний өхөрдөм тэмдэг гоё байгаа биз? Би өөрөө чихэр хийж идэх үргэлж дуртай байсан. Гэхдээ тэр миний супер онцгой авьяас байсныг мэдэх гэж нэлээд удлаа шүү. Гоё байгаа биз дээ? Тийм ээ. Гоё юм аа. Ой, тэгсэн ч хоёулаа тэмдэгний үдшилтэд хамтдаа явж болно штэ. Чи үдшилтэд явах хэвээрээ биз дээ, тийм ээ? Явалгүй яах вэ? Өхөрдөм тэмдэг нь гараагүй царын ганц адамаар байх нь хамгийн ичмээр зүйл биш шүү дээ. Хүүх. Нэгмэр толгой дээр бөөн хар үйл хуралдуулчихсан байх чинь. Би нэг арга бодоодох юм. Юу болов жалаа? Өнөөдөр үдээс хойш тэмдэгний баяр болно. Манай ангийн бүх одоо мордын тэмдэг гарч асан. Тэд нар бүгд очинд би тэмдэгэ гармаар байгаа ч алим зарахтаа мó. Үдшилтэд үнэхээр явмаар л байна. Даанч миний тэмдэг гарахгүй бол явж чадахгүй. Манай их чи хэлснээр эцэст нь гарна гэсэн. Гэхдээ би яг одоо гаргамаар байна. Өхөрдөм тэмдэгэ би яг ингээд л тэмдэгийг чинь гаргаад өгч чадна штэ. Applejack-ийн хэлснээр хугацаа хэрэгтэй гэсэн. Өөрөө гарч ирэхийг хүлээхээс өөр аргагүй. Өөрөө хийж чадах юмыг хүлээх хэрэг юу байна? Гэхдээ Applejack-ийн хэлснээр Хөөе, хэнийх нь үгэнд орох юм? Applejack-ийн үү? Ангиас хамгийн түрүүл тэмдэг нь гарсан одоо мөрийн үгийг сонсох юм уу? Би угаасаа л нисэх дуртай байсан. Гэхдээ яардгүй байлаа л да. Хамгийн анхны уралдаанд орсны дараа л хурд маш их хэрэгтэйг ойлгосон. Тэгээд энэ бяцхан амьтан гараад ирсэн. Хаянга шиг хурдан. Болж байна. Хөлөө сунгараа. Сайхан чөлөөтэй байх хэрэгтэй шүү. Гол нь аль болох хурдан хугацаанд аль болох олон юмыг турших ёстой. Аль нэгэн тэмдгийг чинь гаргаж ил таарна. Чи бэлнэ үү? Би бэлээ. Чамайг бэлнэ үү гэж байна. Би бэлээ. Жонглер, эхлээд. Хиймэл далавчтай нисэх. Нисээд. Хишүүртэй одоо морины тэмцээн эхлээд. Энийг хийж үзсэн, тэрийг хийж үзсэн, энийг хийж үзсэн. Шинэ хувцас чи үдшилтэд гоё тохирно да. Харин тийм ээ. Миний өхөрдөм тэмдгийг сайн харуулна да. Би онцгой байх дуртай. Онцгой биш байх ямар ичмэр байдгийг чи ер нь төсөөлж гинөө? Тэр тухай би бодмааргүй байна. Тэрийг хийж үзсэн, энийг хийж үзсэн. Би өнгөрч. Өнгөрч. Хизээч сайн чаддаг зүйлээ олохгүй юм байна. Чи аяхан бэлүү идэхдээ сайн юм шиг байна да. Аяхан бэлүү идэхээ. Аяхан бэлүү идэхээ. Аяхан бэлүү идэх. Тасалсанд чи үнэхээр их талархаж байна Рэмбо даш. Та бол маш мундаг дасгалжуулагч. Би маш их юм сурсан, ахиад ч их юм сурах байх. Гэхдээ би явж аяхан бэлүү идлээ. Үдшилэг дээр уулзъя. Хүлээж аваарай Пинки Пай гिचээ. Би ачлаа. Би яагаад ерөөсө бодсонгүй вэ? Аяхан бэлүүтэй өхөрдөм тэмдэг. Ийм ойлгомжтой байж шүү дээ. За, аяхан бэлүүнүүд хаана вэ? Би ховдголоход бэлэн байна. Надад аяхан бэлүү байхгүй. Нээрээ чи надад бэлүү хийхэд тусалж чадах юм байна. Гүй яах вэ? Бэлүү хийж байгаа өхөрдөм тэмдэг байсан ч болно л доо. Аягуурлаваа зурмаг дээрээ хийгээд боолоо. Чихэр нэмэрээ гашуунийг биш шүү жахандаа бус чим хийгээл. Амтлаг хийхэд ядах юм би нэг халбаг ванил ашаа жах нэг нэм. Тэгээ дөрөв хүртэл тоолоорой аяхан бэлүү чихэрлэг бас амтай. Аяхан бэлүү яар хэрэггүй аяхан бэлүү аяхан бэлүү аяхан бэлүү бэлүү бэлүү. Бодвол арай дээр харагдаж байна. Ам. Би нарийн бов хийж чадахгүй юм шиг байна. Зүгээр л үнэтэй эвлэрий. Насан туршдаа хоосон хондлоотой явах юм байна. Наадхыг чи юу гэх вэ? Юу гэх вэ гэж? Миний хондлоо дээр юм байгаа юм уу? Байна уу? Байна уу? Байна уу? Өхөрдөм тэмдэг. Энэ хэмждэг аягаа. Биш ээ. Холдог сав уу? Биш ээ. Аяхан бэлүү юм уу? Шавгар арайтай аяхан бэлүү юм уу? Фүү. Гурил. Энэ гурил байна. Гойдоо би таажглаа. Одоо ямар тоглоом тогломоор вэ? Бинго гэж хэлээч, бинго гэж хэлээч. Хөөх. Энд чи одоо юу болов вэ? Бид хоёр аяхан бэлүү хийж байна. Амсаж үзэх үү? Зүгээр баярлаа. Харагдаж байгаа нь тийм ч амттай биш байна. Twilight, та надад туслаач дээ. Юу болсон юм бэ? Тэр өнөөдөр үдшилэг хийн ангийнхан бүгдээрээ очино бүгднгийнх нь өхөрдөм тэмдэг гарчихсан би тэмдэгэ гаргамаар нь дэж алим зарч чадахгүй нисч чадахгүй бэлүү хийж чадахгүй үдшилэгт явмаар нь гэхдээ тэмдэггүй бол яаж үдшилэгт явах юм бэ? Пинки иш тэмдгийг шууд гаргаж олохгүй гэсэн би гаргаж ирмээр байна. Яг одоо нэг л сайн ойлгосонгүй. Би чамд яаж туслах вэ? Та ич дээрээ миний тэмдгийг гаргаад өг. Оо, болохгүй Блум. Өхөрдөм тэмдгийг одоо морд өөртөө олж нээх хэрэгтэй байдаг юм штэ. Тэхүүл дээ. Их чи гуй. Уучлаарай гэхдээ. Гуй чинь гуй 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 тэхүү. За за ойлголоо ойлголоо. Баярлалаа баярлалаа баярлалаа. Тийм ээ. Таныг чадна гэж би мэдсэн. Харамсалтай байна хонгор минь. Би хэлсэн шүү дээ. Ахиад үз дээ. Ахиад үз. Ич шид хүртэл хөөрдөм тэмдгийг цагаас нь эрт гаргаж ирч чадахгүй гэж хэлсэн шүү дээ. Нэмэр алга. Нэмэр алга. Би хөгжлөгт явахгүй. Явж чадахгүй. Одоо морд намайг шоолж ийнэ. Тоглоом гэж элдвийн хоч нэрээр дуудана. Амьдралын минь хамгийн муухай орой. Тийм муухай байхгүй байлгүй дээ. Мартаж үз. Би үжлэгт явна гэж. Байхгүй. Үдшилтний цагийг би яаж мартав? Pinkie Pie их үдшилтгийн зохиож өгч байгааг би яаж мартав? Sugar Cube Corner болно гэдгийг би яаж мартав? Үдшилтний малгайгаа мартав? Мартамхай жаалмэн. Одоо мордод харагдахаас өмнө хурдан гарчихъя. Хөөе. Эн чинь миний үдшилэг. Би эхэлж бялуунд хүрэх ёстой. За, Apple Bloom бараг л хүрлээ. Apple Bloom, чи хүрээд иржээ. Твистээс юу болсныг сонсоод чамайг ирэхгүй байх гэж бодож байлаа. Өхөөрдөм тэмдэгний талаар ойлгож авсанд чинь үнэхээр баяртай байна. Болох ёстой цагтаал болдго юм байхгүй юу? Болоогүй байхад яарад байвал чамд л муу юм болно. За, би явъя та. Найзууд чинь юм ярих гээд байх шиг байна. За, за, за. Хэн ирснийг хараач ээ. Гоё хувцас вэ? Зүгээр нөгөө би яарад л өмсчихсэн юм. Өхөөрдөм тэмдгийг чинь гоё харагдуулж байна. Нэрээ тийм л дээ, чи тэмдэггүй штэ. Би тэмдэгтэй штэ. Юу, хизэнээс? Юу, өнөөдөр өдөр гарчихсан л та. Өө, тийм үү. Алив тэгвэл харъя. Харуулахгүй. Харуулж болохгүй. Миний өхөрдөм тэмдэг ер бусын гайхалтай. Хэрвээ би тэмдгийг гайхуулчих юм бол одоо морд бүгдээрээ чамайг биш намайг анхаарад эхэлнэ. Би үжлэгийг чинь булаах гэж юу? Тэгвэл ямар ичмээр юм болохыг төсөөлж байна уу? За за боли. Би угаасаа хармааргүй байсан. За за, би явж хөгжилдлөө. Сайхан хөгжилдөрэй. Хөөх, ямар гайхалтай тэмдэг вэ? Сайхан оролдлого байлаа. Хоосон хондлоо. Тэмдэг нь гараагүй л штэ. Хоосон хондлоо. Хоосон хондлоотой л байгаа биз? Чамд ямар асуудал байгаа юм? Гол асуудал нь Apple Bloom ерөөсөө онцгой биш гэсэн үг. Үгүй ээ. Зөндөө боломж байгаа гэсэн үг. Юу ч мундаг сайн чаддаг байж болно. Хязгааргүй олон боломж байгаа гэсэн үг. Агуу эрдэмтэн, гайхалтай зураач, алдартай зохиолч болж магадгүй. Бүр хизээ нэг өдөр Ponyville хотын дарагч болж магадгүй. Та хоёр шиг ингэж зурлаад байж байхгүй. Хөөе, энэ миний үжлэг шүү. Яагаад Apple Bloom-ийн талд ороод байгаа юм? Яагаад гэвэл та хоёрын тэмдэгч гэсэн гараагүй мó? Би ганцаархнаа үлдчихлээ гэж бодсон. Бид хоёр л үлдчихлээ гэж бодсон. Үнэн дээр юу гэж та гурав маш азтай байцснууд юм аа. Азтай гинэ? Яхаараа эднэр азтай байдгийг? Энэ гуравт хэн болохоо, юу хийх ёстойгоо олж нээх гайхалтай хүсэл тэмүүлэл байгаа шүү дээ. Тэгээд бас олж нээхэд юу л байна? Цаг хугацаа байна. Ганцхан өдрөөр тогтохгүй шүү. Хөх, ямар гоё юм бэ? Гайхалтай. Чиний энэ хоосон хонлоо дээр ямар Хөөе, та нар чинь юу хийгээд байна? Энэ чинь миний үдшилэг. Одоо морд надад анхаарлаа хандуулах ёстой үсттэй. Яг гин тэгсэн ч чи бүтэлгүй амтын хിവэрэ тийм ээ Diamond Tiara? Мөргөлдөд, мөргөлдөд чихэр шиг бөө. Одоо биш ээ Silver Spoon. Намайг Скуталу гэдэг. Харин би Sweetie Belle. Apple Bloom. Энэ яста супер гайхалтай дуу байна. Би бодлоо л да. Одоо бид найзууд юм чинь. Найзууд мөн биз дээ тийм ээ? Яаж найзлахгүй байх юм? Бүх юмараа адилхан юм чинь. Адилхан тэмдэг байхгүй. Diamond Tiara, Silver Spoon хоёр биднийг шоолдог. Ямар муухай шоолдог гэж. Одоо найзууд болсон юм чинь. Гурлаа хамтдаа хэн болохоо бас юу хийх ёстойгоо олж нээвэл яасан юм? Тэгье, тэгье. Тэгээд гурлаа нууц холбоо байгуулцгаах уу? Энэ санаа таалагдаж байна шүү. Нууц холбоо. Тийм ээ. Нэр өгөх хэрэгтэй байхаа. Өхөөрдөм тэмдэгний 3 гэх үү? Өхөөрдөм гайхалтай сайхан гэх үү? Ерөөсөө өхөөрдөм тэмдэгний аян гэх үү? Яг болж байна. Яста гайхалтай юм болно. Би юунд ч дээлдэшгүй. Энэ амтад аяган билуугаар баяраа тэмдэглэсгээх үү? Бичээ дээ. Надад итэг. Явж жигнэг байна уу харцгаая. Тэгье. Явцгаая. Хүндэс Селеста гүнжмэн. Таны хамгийн залуухан одоомор нөхөрлийн маш үнэтэй сургаалыг ойлгож авсныг дуулгаж байгаадаа баяртай байна. Заримдаа найз нөхөдгөө болж гадуурхагдах байх гэж бодсон тэр зүйл үнэн дээр хамгийн сайн найз нөхөд болоход мөн өөрийгөө ямар онцгой вэ гэдгийг ойлгоход тусалдаг.